За хөксөв 2022 амсны баяр за хөсгөл аймгийн хатгалт тосгонд болж байна. За баярыг бол зохион байгуулсан байгаль орчлоны яамны доктортой хөгжил төслийн хүрээнд за хөсгөл аймгийн засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулсан. За бид одоо та бүхнийг байгаль орчин аялал жуулчлалын яамны дэд сайд төвтөнд орчтой уулзуулж за баярын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргье. Монгол улсын хувьд бол аялал жуулчлал нь одоо улирлын чанартай богино хугацаанд байдаг. Зөвхөн зуны улиралд бол гадаа дотоодын зуулчд ирж амардаг. Мөсний баярын онцлог нь бол Монгол улсын одоо энэ зан заншил энэ хөрсгөл нуурыг тойроод байж байгаа цаа бууг одоо бөө мөргөл одоо тахилга зан үйл энэ онцлогтой энэ зан үйлээр мөсний баярыг тэмдэглэж байгаа нь одоо Монгол улсыг одоо олон улсад бас сурталчлах таниулах энэ аялал жуулчлалыг өвлийн аялал жуулчлалыг татхаараа бол ач холбогдолтой. 570 мянга гаруй жуулчд хамгийн оргил үедээ бол Монгол улсад жуулчлалж ирдэг. Энэ чэнээс дотоодын нийт бүтээгдэхүүнд оруулж байгаа хувийн нэмэр нь 600 орчим сая долларын орлогыг бол Монгол улсад бол оруулдаг гэсэн тийм тооцоо бол байдаг. Олон улсын одоо Скандинавийн орнууд одоо хүүтэн яг юм өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлсэн орнуудыг урьж авчирч хамтран зохион байгуулж дэлхийд Монгол улсыг яг юм мөсний баяраа сурталчлал илүү үр дүн гарах болов гэсэн бодол надад төрөв. 2024 онд бид нар Монгол улсад гадаадын жуулчдын хүлээж авах жуулчдынхаа тоог 1 сая хүргэн. За аялал жуулчлалын салбараас олдог орлогоо бид нар 1 тэрбум амрикт доллар хүргэнэ гэсэн ийм том зорилт тавьдсан. Тэгэхээр энэ зорилтыг хангахын тулд л одоо бид нар энэ уйлдлын хамаарлаа өвөл жуулчин авдаг байж ажил бид нар Монгол улс сая жуулчин авна шүү дээ. Ер нь аялал жуулчлалын салбарыг эдийн засгийн тэргүүлэх салбар болгоно гэдэг зорилтыг тавьдсан явж байгаа.